Сайн байна уу? Энэхүү бичлэгээр тусдаа дээр хэрхэн ажил зохицуулалт хийх талаар танилцуулах болно. Эхлээд task management функц руу орно. Үүний дараагаар зохицуулалт хийсэн ажлаа хайж, ажлын нэр дээр дарсны дараа дэлгэцийн баруун дээд болон байрлах task configuration дээр дарж ажил зохицуулалт хийх маягтыг нээнэ. Юуны өмнө тухайн маягтд та дараах мэдээллүүдийг бүглэх хэрэгтэй. 1-дүгээр нь зохицуулалт хийх болсон шалтгаан. Тухайн шалтгаанаа дараах сонголтуудаа сонгож өгнө. 2-дугаар нь зохицуулалт хийж буй шалтгааныг баталгаажуулах баримт буюу баримтын линкийг авсаргаж өгнө. Үүний дараа configure task буюу ажил зохицуулах, cancel task буюу ажил устгах гэсэн хоёр сонголт байна. Cancel task дээр тохируулж дээрх мэдээллүүдийг оруулсны дараа send буюу илгээх давжийг дарснаар ажил устгах хүсэлтээ батлах эрх бүхэн ажилтанд хөргүүлнэ. Харин configure task дээр тохируулснаар тухайн ажилтай холбоотой дараах мэдээллүүдэд зохицуулалт хийх боломжтой болно. 1-дүгээр configure task name буюу тухайн ажлын нэрний томьёолыг өөрчилнө. 2-дугаарт configure function буюу ажлын функцийг өөрчлөх. 3-дугаарт configure department буюу тухайн ажлыг хариуцах газар хэлтсийг өөрчлөх. 4-дугаарт configure assignee буюу ажлыг хариуцах ажилтныг өөрчлөх. Дээрх өөрчлөлтүүдийг хийх бол цонхны баруун тал байрлах icon дээр дарж зураа оруулна. 5-дугаарт configure dates буюу ажлын эхлэх болон дуусах хугацааг өөрчилнө. Дараах цонхон дээр сунгах эсвэл урагшлуулах өдрийн нийт тоог оруулж өгнө. Ингэснээр ажлын эхлэх болон дуусах хугацаа нь автоматар өөрчлөгдөх болно. 6-дугаарт ажлыг хэрэгжүүлэхэд ашиглах алгоритмын үе шатбарын эхлэх болон дуусах хугацааг тохируулах stage start болон due date дээр огноог тохируулж өгнө. Дээрх мэдээллүүдийг оруулсны дараа send буюу илгээх давжийг дарснаар ажил зохицуулалт хийх хүсэлтээ батлах эрх бүхий ажилтанд хөргүүлнэ. Үүний дараа та хүсэлт амжилттай илгээгдсэн эсэхийг task management функцийн task configuration дээр дарснаар харах боломжтой. Зохицуулалт хийсэн ажлууд нь хугацааны дарааллаар буюу хамгийн сүүлд зохицуулалт хийгдсэн ажлаас эхэлд зохицуулалт хийгдсэн ажил руу гэсэн дарааллаар байрлах учраас 1-р хуудаснаас ажлаа хайхыг зөвлөж байна. Зохицуулалт хийсэн ажлын нэр дээр дарснаар зохицуулалтаар хийгдсэн өөрчлөлтүүдийг дэлгэрэнгүй харах боломжтой. Танд амжилт хүсье.